За, баярлалаа, баярлалаа, маш их баярлалаа. За, юуны бодогдож байгаа яг? Юм л бодогдож байна. За, юуны өмнө намайг тээж төрүүлсэн хүний мөн чанартай байхыг зааж сургасан, олон жил миний ард талд маш их хариуцлага, итгэл, хүч хөдөлмөр, сэтгэлээн дэвшсэн, энэ одон гингэртэй зүгээ гүйцэтгсэн энэ одонг авах хүртэл он жилүүдэд минь ард минь баттай дэргэд минь байж үргэлж хамт бүх цаг үед хамт байсан хайртай ээж Цэрэнбазарын Доржбалам, хайртай аав Нямын Ишдорж хэмээх энэ хоёр эрхэм хүнд гүнээ их талархаж, хязгааргүй их баярлаж, хэмжээшгүй их хайр хүндэтгэл төрж байгаагаа илэрхийлэх хэрэгтэй гэж бодож байна. За, мэдээж энэ урлагийн сайхан ертөнцийн сайн сайхан утга агуулга үнэ цэнийг ойлгуулж, яаж ажиллаж амьдрах арга зам чигийг зааж зурсан Ачит багш, Маамхүү, Сугар, Доржсамбуу, Цэрэндагв багш нартаа маш их баярлаж байна. Их олон олон зүйл миний оюун бодолд орж ирж байна. Олон олон тайз, олон олон киноны натур, зас, бороо, шавар шалбаатай ямар ч үед зургийн талбай дээгүүр техникээ зөөгөөд гүйж явдаг хөгтөө бэлгүү ингээд маш олон ажилсаг урлагт хайртай олон залуучуудын дүр төрх надад харагдаж байна. Ингээд бодохоор би их олон хүний хүч хөдөлмөрийн үр дүнд энэ шагналыг аваад зогсож байна. Би энэ шагналыг миний өнгөрсөн он жилүүдийн үнэлгээ гэхээсээ илүү үлдсэн он жилүүдийн хариуцлага гэж бодож байна. Тийм ч учраас өнөөдрөөс илүү сайхан уран бүтээл төрөж, өнөөдрөөс илүү хариуцлагатай байж Монголын хойч ирээдүй залуу үед үлгэр жишээ болсон Монголын сайн иргэн байхын төлөө өөрөөсөө илүү ихийг шаардаж амьдрна гэж бодож байна. Эцэст нь хэлэхэд төдийгөөс өдийг хүртэл надад итгэж, найдаж, хамтарч ажилласан, урам өгч, омогшуулж, анхааруулж, зэмлэж байсан, эрч хүч өгж байсан үе үеийн олон арван уран бүтээлчид, үе үеийн олон мянган үзэгчдэдээ баярлалаа гэж хэлье. Аа, баярлалаа.